сонь юм бэ? Яагаад намайг ойлгохгүй юм? Би энэ гэр орны ачлаа чи хийгээ ядарч өгөх гээд байна. Чи тэгж яхад найзуудтайгаа уулзлаа, цугаалаа гээ явчихдаг үсттэй. Хараа бичлэг хийгээд байгаа юм уу та? Надад болилтоо. Яах гэдэг юм бэ? Асан туршта намайг хайрлан жалгаа гээдсэн чи хаана? Чамаа насан туршта хайрлана.